Нурууны суулттай L4, L5. Тэгээд өвдөлтөөсөө болоод энийг зүүгээд одоо нэг жил болох ч юм уу. Эхлээд зүүхэд бол яг нэг юм жижигэн тав зөгч байгаа шүү дээ, тийм. Тэгээд эхлээд зүүхэд нэг эхний 1-2 өдөр бол бүр илүү сэтрээд өвдсөн миний нуруу. Тэгээд би заавал буцаад эмчмчээсээ зөвлөгөө авъя гэдэг чийсэн чинь 3 дахь 4 дахь хоног дээрээс бүр шууд тэр өвчин бүр байхгүй болов. Тэгээ одоо бол ер нь байнга шахуул зүүж байна. Одоо гидсэн дээр зүүсний дараа 20 минут л унтарч байгаа шүү дээ. Тэгэхэд бүр ингээд нэлээд бүр ингээд гидс таталт тасгал хийсэн юм шиг гидс бүр маш хүндрүүлчихдэг. Энэ маань артлын яг нуруунд дээр байх барилах хэсэг нэнд байж байгаа. Энэ болохоор нөгөө гидсгээ сая яриадсан хэвлийн нэг. Тэгэл энийг тэр нөгөө өөрийн зориултын савтай усаараа норгоол. Энэ маань өөрөө цэнгэлцсэн байгаад цэнгээ аягүй удаа барьсан юм лээ. Жижигхэн энэ авсаархын удирдлага нь өөрөө 4 горимтой. Тэгээд дотроо хүчлүүд нь одоо хит байгаа юм дээр бүр багасаа эхлээл дээшээ болтол бүр хүчтэй. Одоо эхлээд бол би нэг хамгийн баг дээр нь ингээд туршилсан. Одоо бол ер нь нэлээд дунд дээшээгээ шатны тэрлэн хийгээд байгаа. Одоо энэ чинь ер нь бол байнга би одоо нэг машин тэрэг барай явж хэлсэн байнга зүгээд байна. Ингээл хувцсны дотор бол ингээл мэддэхгүй амар шууд ингээл тэгээд жижигхэн удирдлага нь авсаархан болохоор энэ дээр өөр дээр наалдаад энэ дээр зангуутай. Тэгэл цамцны гадуур ингээд зүшгэл харагдахгүй мэддэхгүй юм байна. Хаан ч явж исэн оффист ажил дээр гадуур мэддэхгүй нөө том юм хатуу бүснүүдсний тухгүй байдаг шүү дээ. Энэ ч юм болохоор өөрөө ингээд давхар бас юм хийгээд байгаа болохоор. Одоо биш машин тэрэг барай явахад чинь удаан ингээд Улаанбаатарын төгсрөлд байнга нөгөө нуруу өвддөг. Одоо энийг зүүцэн явж явахад ерөөсөө тийм асуудал байхгүй л гэж.